Сайн байцгаана уу? Би ингээ энэ хавьсаа ингээд тавьсан. Би ингээд Аа гэж хааяа өөрийнхөө юуг энэ доор За бид хаацтай ингээд дараагийнхаа юмыг цэвэрлж байна. Энэ бол миний газар байгаа юм даа. Тэрээсээ тавина. За бид бичлэгээ тасаагаад ерөнхийдөө бол ийм юм байна. Тэгээд энийг авч болох байна. Энийг ингээд энийг энд ингээд тавьчихна. Ингээ юм би одоо янзалж одоо би тэр ингээ янзалчлаа. Одоо энийг авчи. Ингээд болчихсон. Тэгээ энийг авна. За мастад ингээд ингээд энэ болохоор энэ байна. Энэ нөгөө маань ингээд ингээд шүүж болно, гараа угааж болно. Тэгээд гараа угааж болно, тэгээд шүүнэ. Тэгээд буцаагаад ингээд буцаагаад унтана. Энэ дотор яа байгаа гэж би та нарт харуулж үзье. Энэ нөгөө бутал нь ногоон ингээ буталтай ингээ ногоон ингээ палаажтай байгаа юм аа. Би ингээ дандаа ийм юм хийхээр дуртай болохоор ингэж байна. Энэ дандаа ямар гоё юм. Би нэг дахиад хийх ёстой тэгээ одоо харуулна. Дараагийн бичлэгээр яа. Bye. Like дараа, subscribe дараарай..